Оны үеийн айхтар үе байна шүү дээ, тийм ээ. Тэр үед ер нь замнар маань ямар хэцүү байдал байсан бол оо? Та тэр одоо нүдээрээ талж ирсэн байх даа. Тэгээд нэг хоёр замаасаа бид муу гэж. Юу асуудаг байв аа? Юу асууж Хүн багштай байх тийм чухал юм уу юм ээ? Чухал юм тэгээд та нар тэгээд та нар юу гэж та нар Та нэг дүүжин бас уншдаг гэсэн. Тэгэхээр дүүжинийхээ дамжлагыг ямар багшаас авав аа? Одоо тэр багш нь байдаг уу? Байхгүй. Нэг дүүжин нэг хүмүүс бай. Аяа нэг хурдан дээр нэг ганц хоёр жоод уншвал. Тэр аяа нэг уншвал таардаг. Тийм л явсаар болоо. Одоо Та одоо үхлээс айхгүй байна уу? Яагаад айхгүй байна вэ? Айхгүй. Тулаад Манай багш нар чинь одоо үхэл мөнх үсэх бясалгуулыг дандаа сайн бодож бясалгаж яваарай гэж бас хэлж сахидаг байсан юм уу юу? Та чих нүд их сайн юм а юм одоо сонсоод байна шүү та. Энэ миний амжилт маань. Тийм. Та тийм шүү дээ. Одоо бидний дооны 10 25-ны чинь хаждын буудалтай өдөр гэдэг шүү дээ. Энэ өдрүүдийг та ер нь ямар сайхан буян хийдэг вэ багш нартаа зориулаад? Холбоотой байна. Тэр зан хүч одоо ямар учиртай юм бэ? Ямар учиртай юм бэ? Харин одоо би мэдэхгүй танаас асууж байна. Ааха, за. Та одоо орой болгон хүүхдүүдтэйгээ маань хөгжөөсөөр л байгаа юу? Таны хөгжөөдөг ямар маань байна вэ? Биднээс нэг сайхан майныг эхлүүл хөгжөөгөөч гэж байна. Маань зөндөө аль маань? Эцэг эхийн ачийг хариулах маань. Одоо Тэр ганц бадгийг. Шива ширээ тухай зааж өгсөн энэ майныг. Шива ширээ гэж.